Монголын мэдээ сувг, боловсрол, соёл шинжлэх ухаан, спортын яамтай хамтран Шинжлэх ухааны академийн харьяа хүрээлэнгүүдийн эрдэмтдийн эрдэм шинжилгээ судалгааны ажлуудыг олон нийтэд танилцуулах шинжлэх ухаанч монголчууд нэвтрүүлгийн хүргэж байгаа билээ. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид Шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн эрдэмтэн судлаач мэргэжилтнүүдийн бүтээсэн монгол хэлний их тайлбар толын талаар хүргэхээр бэлтгэлээ. Монгол улс оршин тогтнохын үндэс нь газар нутаг, ард түмэн, их хэл гэдэгтээ хинч маргахгүй. Нэгэн цагт дэлхийд дэг журам энх тайвныг монгол хэлээр тогтоож байсан түүхтэй. Монгол хэл 17 дугаар зууны үед ч өрн дорны ертөнцийг холбох дипломат хэлний үргийг гүйцэтгэж байсан. Монголчууд эрт цагаас хэд хэдэн бичиг үсэг сонгон хэрэглэж бас монгол хэлний толь бичгийг хэд хэдэн удаа зохиосоор ирсэн баялаг түүхтэй. Тухайлбал монголчуудын дунд 21 гэж алдарсан 1717 оны Манж монгол үгний 21 дэвтэр тайлбар толь, 36 гэж алдарсан 1747 оны Манж үгний 36 дэвтэр тайлбар толь, Шагжийн зохиосон Эрихүйе хялбар болгон зохиосон монгол хэлний тайлбар Чандамны эрх, Цэвлийн зохиосон монгол хэлний товч тайлбар толь зэргийг дурдж болох юм. Энэ шинэ цагийн Монгол орны шинжлэх ухааны ууган байгууллага бол манай Судруучин хуулингийн үүсгэлтэй хэл зохиолын хуулин байгаа. Тэгээд хэл зохиолын хуулингийн анхны хийж гисэн ажлын нэг бол бүх нийтийн одоо хэлний боловсролыг дээржүүлэх, үгийн сангийн одоо хэлээ баяжуулах тэр ажлыг хийжсэн толь бичгийн ажилдаа өөрөөр хэлэх юм бол энэ ажил анх явсаар хагаад одоо шагжгаа энэ төр тэргүүтээ олон хүний бүрэлдэхүүнтэй комисс анх толь хийжсэн боловч одоо 37 оны хэл мэдүүлэлт тэр одоо баг хөнгөө боллоо шахуу хэлмэгцэн. Тэр ажил явсаар хагаад 1960-аад оны цэвэрлэгэн толь гарсан. Түүнээс хойш 2008 онд манай бас 5 бат толь гарсан. Энэ ажлыг бид нар олон нийт хүргэх. Ялангуяа сүүлийн үед монголчууд бол гадаадд их амьдарч байна тийм ээ. Тэнд монгол хүүхдүүд их өсч тойрнож байна. Тэднийх их хэлний мэдлэгийг одоо хадгалах, өвлүүлэх тэр зорилгын үүднээс одоо энэ толийг бас Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ерөнхийлөгчийн тамгын газрын дэмжлэгээр одоо энэ төр хийж олон нийтэд хүргэсэн. Энэ бол зөвхөн хийглээ зогсохгүй. Хүмүүс өөрсдөө тэнд хандаж одоо бидний оруулж амжаагүй ч юм уу тийм ээ. Оруулж хийгээгүй байгаа тэр үгүүдийг бас нэмэх боломжтой. Магадгүй монгол хэл бол маш олон нутгийн айлгуутай маш баялаг хэл учраас одоо бидний судалгаанд одоо хараахан өртөөг байгаа тийм үгүүд байх боломжтой учраас тэрийг одоо хэвлэгч өөрөө манай нутагт манай айлгуунд ингэж хэлдэгэ гэдгийг бас оруулах тийм бүрэн боломжтой. Захимтад бол бидний хийж байгаа ажлын нэг хэсэг нь. Өнгөрсөн 2015 оны 7 дугаар сарын 1-ээс одоо улс их орон даяар тэр монгол хэлний тухай хууль одоо хийгдэж эхэлсэн. Энэ хуулийн дагуу эрх үхийн судалгааны байгууллага гэдгээр бол манай хэл зохиолын хүрээлэнг хуулинд хуульчилж баталж өгсөн. Учираас бид нар бас энд анхаарал хандуулж ажиллаж байгаа хэрэгэлдэ. Энэ хуулийн заасаар бол одоо нийт томьёоны асуудал, бүх нийтийн одоо журмалсан толь бичгийн асуудал, тэгээд дээр нь дахиад төрийн албан хаагчдаас авах шалгалт энэ төрийг бол боловсруулах, тэнд оролцох үүрэг нь бол манай хүрээлэнд байдаг учраас бид нар бас энд анхаарч байгаа. 95 жилийн түүхээр одоо ойгоор бид нар хөвчөнд ахмадуудынхаа талаар бас нэлийн судалж авч үзлээ. Яг тэгвэл одоо манай одоо улсын хэмжээнд нэлийн юу байгаа хоцрогдонгуй байгаа зүйл бол шинжлэх ухааны түүх, шинжлэх ухааны түүх хэсгийн асуудал бол их тийм хоцрогдонгуй байдаг. Бид нар Чингисийн хувийн түүх ч юм уу эсвэл дунд зууны хувийн түүхийг бол сайн мэддэг гэдэг мөртлөө одоо 100 жилийн өмнө амьдчилсан хүмүүсийн талаар бол төдийл тодорхой ойлголттой явдаг. Одоо яг эрен чонго хаана төрсөн, настур жагда яг хаана мэдлээ энэ жил одоо дашин дуртад настур жимэлсэн 110 жилээр тохиож л одоо 11 сар тэмдэг. Иймэрхүү ойрох цагийнхаа түүхийг үл ойшинсоор болоод энэ үүний түүхийн залгамж чанарууд нь батгдсан. Тийм учраас энэ талаар одоо бидний энэ жил бас ойн тохиож байгаа Ахмад эрдэмтэн Шагж, Мэргэн гүн Гомжоо, төвч эрдэмтэн Алтан гэрэл, дорж мэрэн, дорж гавж гэдэг ингээд энэ хүмүүсийнхаа тэр мишиг багш, мань судлаач энэ хүмүүсийнхаа бас түүх намтыг тодруулах үүс бүтээлийг нь бас
сурталчлах, өгдүүлэх тэр ажлыг бол хийж ирсэн. Зөв нийгмийн шинжилгээ ухааныг хүмүүс бол ингээ хуучнаа иргэн дуусдаг, ярьдаг гэж их боддог юм шиг. Гэвч үүндээ бол нийгмийн шинжилгээ ухааны 20 жилийн маягтаа давтамжаар ингэж хуучнаа бас үзэж байгаа харж байгаа нэг тийм шаардлага зайлшгүй бас бий болоод байдаг. Тэгвэл энэ чинь бас мартагддаг гэнэ. Тэр юмуд нь хоцрогддог. Тэндээ залгамж чанартай явж байгаа энэ судалгаа цааш төвлөрдөг учраас түүний зайлшгүй иргэн дуусах хэрэгтэй. Монгол хэлний их тайлбар толиос та сонирхсон үгийнхээ тайлбар, утга зохиолын болон нутгийн аялгауны жишээ, уламжлалт монгол бичгийн бичлэгийг үзэж дуудлагыг сонсох боломжтой. Мөн хэрэглэгчид толинд шин үг, нэр томьёо нэмж, үгийн тайлбарыг дэлгэрүүлэн зураг оруулах боломжтой юм. Ингэснээр монгол хэлний үгийн утгыг алдагдуулалгүй, хайсан үгийг зааж өгдөг. Нэгдсэн тайлбар толийг дэлхийн хаанаас ч хинч ашиглах боломжтой юм. Манай тойл бол яг эхэлсэн нь бол 2014 оны 12 сарын 17-нд бол төсний нээлт гэж хийгээд за энэ нь болохоор ерөнхийлөгч элбэг доржийн санаачлал болон тамгын газрын одоо дэмжлэгээр ингэж эхэлсэн тойл байгаа. Тэгээ бид нар бол төслийнхаа нээлтийг хийчээд он гараад 2015 оны 2 сард бол олон нийтэд ийм туршилтын маягаар нээлттэй зарлж одоо нээсэн байгаа. За түүнээс хойш бол ингээд 1 жилийн хугацаанд бол олон нийтээр үг нэмүүлээл мөн өөрсдөө одоо тэр толныхоо тайлбар болон монгол бичиг болон ингээл бүх ямар ажлын тэр бүгд дээр хийсээр явсан. За энэ явцд бол байнга өдөр тутам манай цахим тойлд бол хандж байгаа хэрэглэгчдийн тоо өссөөр л байсан. Ингээд бол 2015 оны 12 сарын яг 17 буюу яг 1 жилийнхаа одоо ойн дээр бол манай тойл бол аль бие ёсоор одоо нийлээ гэдгийг бол зарласан. Одоо бид нар бол тэр нээлтийг мөн ерөнхийлөгчийн тамгын газартай хамтарч тэр нээлттэй бол маш их өргөн хийсэн байгааг бол зарим манай үзэгчид болон хэрэглэгчдэд бол сайн мэдж байгаа. За тэгээд түүнээс хойш мөн бид нар бол талийнхаа одоо зөвхөн одоо Улаанбаатарт байгаа интернет орчинд байгаа хэрэглэгчдийн ийм явцсан хүрээнд байлгахгүй. За орон нутагт бас хэрэглүүлъя гэсэн зорилго тавиад мөн бидний одоо ажилд бол энэ ерөнхийлөгчдийн тамгын газар бол бас тусалсан. Ингээ 21 аймагт бол танилцуулга үйл ажиллагаанууд явуулсан байгаа. За түүнийг хийхдээ болохоор мөн тамгын газраас мөн одоо манай хэл зохиолын хүрээлэнгийн цахим толыг хариуцсан ажилчид бол ингээд баг болж хуваагдаад тэгээ 21 аймгийн одоо аймгийн төвийн багш нар болон одоо захиргааны ажилчид болон тэгэл мөн сонирхож байгаа тийм нийт хүмүүст бол зариулсан юм танилцуулгыг хийсэн. За ингээд хийсний үр дүнд бол одоо жишээлбэл Хөвсгөл аймгийн Цагаан уул Сумаас ч гэдэг юм уу ингээд нутгийн аялгауны өгнүүд бол бас нэмэгдсэн нь бол бидэрт бол харагдаж байгаа. За нутгийн аялгауны үг гэдэг бол тухайн тэр нутгийн аялгау хэрэглэж байгаа хүмүүс одоо бидний мэргэжлийн хүмүүс яг нэмнэ. Гэхдээ тэр яг өсгөөсөө аваад одоо хэрэглэж байгаа тэр нутгийн аялгау эзэмшигч тэр хүмүүс бол илүү сайн тайлбарлаж нэмж байгаа нь хүртэл харагдсан. Ингээр манай тойлны бол ач холбогдол бол энэ дээр орчин гэж бол бид нар баяртайгаар тийм ажиллаж байгаа. Бид нар бол 2008 онд хэвлэгдсэн Монгол хэлний дэлгэрэнгүй тайлбар тойл гэдэг бэлэн байсан тойл дээр бол үндэслэж бол энэ цахим тойлыг бүтээсэн маш богино хугацаанд. Гэхдээ тэр тойлд байгаа одоо аль хамаалагтай зүйл болон тийм хэрэглэгчдэд хялбар болгохын тулд хялбарчлагч байдаг юм уу ийм ажлуудыг бол 1 жилийн хугацаанд бол маш эрчимтэй хийсэн гэж өөрсдөө үзэж байгаа. Нээснээсээ хойш бол үг нэмсэн хүний тоо бол хүний тоо нь бол одоо 1000 гаруй байгаа. Тэгээ нөгөө хүн маань болохоор нэг хүн нэг үг нэмээ гарддаг байх нэг хүн бол одоо өөрийнхөө манай тойлд байхгүй мэддэг 10 үгийн нэмэр жишээтэй ингээ бодох юм бол манай тойл бол 5000 үг орчим бол нэмсэн гэж тооцоо бид нар хийж байгаа. За түүн дээр бол бид нар одоо арчлаад мэргэжлийн хүмүүс нь ажиллаад за энэ үгийг яг тойлынхаа үндсэн санд оруулъя гэдгийг шийдэх асуудал нь бол одоо бид нар үлдсэн ажиллаж байгаа. Тэгээ урд нь бол манай Монгол хүмүүс бол тойл ашиглана гэхээр заавал нэг тойл худалдаж авах болдог шүү дээ. За гадаад хэлний тойлч адилхан. Бид нар бол үнэгүй одоо хийсэн зүйлээ бол үнэгүй өгч шүү дээ. Одоо тий энэ бол хэрэглэгчдэд бол бүр наад захын маш тийм нээлттэй боломжийг бол өгч байгаа. Нэг тойл авахд хэдэн төгрөгийн үнэтэй байдаг үлээ тийм ээ. За тэгээд ингээд тойл одоо цахим боллоо гэхэд бол энийг эсэргүүцдэг бас хүмүүс байдаг. Бид нэр шүүмжилж бас бичдэг тийм ээ. За одоо байсан тойлыг цахим болгочоод одоо тийм ээ
бидний одоо энэ тойл одоо яаж борлуулахын ажиллагаанд бол одоо саад болж байна ч гэдэг юм уу. Тэгээ энэ бол бас хэрэглэгчдэд одоо ийм боломжийг олгож байгаа зүйлийг ингэж эсэргүүцэж ярихыг бол бид нар бол бас болохгүй маа л гэж үзэж байгаа. Монгол хэлний их тайлбар толийг ашиглаж байгаа хэрэглэгчдийн тоо өдөр бүр өсөж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар цахим хуудаст нийтдээ 117 орноос хандлт хийжээ. Тухайлбал өдөрт 4500 гаруй хүн хандлт хийж, сард ойролцоогоор 50 гаруй мянган хүн цахим төлийг ашиглаж байна. За та бүхэндээ одоо монгол хэлний их тайлбар тойл буюу цахим толгойн одоо яаж хэрэглэх талаар боддоор үзүүлж тайлбарлая. За манай монгол хэлний их тайлбар тойлын домен хаяг бол ийм хаягтай байгаа. За мөн кириллээр бол орж болно. Кирилл үсгээр бол монгол тойл цэг мон гэж хаягаар мөн орж болно. За одоо бол бид нэр одоо латин үсгээр бичсэн монгол тойл цэг эмэн гэсэн хаягаар бол дэвтэрч орж байна. За ингээд нээгтгэд толмоо нээгтгэд бол одоо ингээд нүүр хуудас бол гарч ирнэ. За толмоо нь бол ерөнхийдөө ийм бүтцтэй байгаа. Хамгийн гол зүйл нь бол энэ дээр хайж байгаа үгээ бичиж хайх хэсгүүд байгаа. За хамгийн эхлээд одоо бид нар үг яаж хайдаг тухайгаа эхлээд танилцуулъя. За бид нар бол энэ кирилл гэж энэ бичиг дээр бол бас монгол бичиг гэсэн юм зэс бас нэмэгдэж гарч ирнэ. Энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр монгол бичгээр үгээ бичээд монгол бичгээр хайна гэсэн үг. За одоо бүгдээрээ кирилл үсэг дээр бол үг хайж үзье. Хавар гэж хай. За ингээд хайхад бол үг маань гарч ирж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол үгийн тайлбар бол ийм ерөнхий бүтцтэй гарна. За толгой үг нь бол ингээд томоор түүний хажууд бол монгол бичлэг нь бол монгол одоо бичгийн бичлэг нь бол ингэж харагдаж байгаа. За манай тайлбар тойлын бас нэг чухал зүйл нь юу вэ гэхээр энд нь аудио бичлэгийг нь хадаж өгсөн байгаа. За тэгэхээр энэ аудио бичлэгэн дээр ингээд дарахад бол одоо сонсогдож байна уу? Хавар гэж бол ингэж хэлж байгаа. За энэ нь болохоор ямар ач холбогдолтой вэ гэхээр одоо монгол хэлийг сурч байгаа болон одоо ер нь монгол хавар гэсэн одоо үгийн дуудлага нь ямар вэ гэдгийг бол суралцах болон мэдхэд бол энэ аудио бичлэг бол тустай. За манай тойлын нэг одоо ач холбогдол гэх юм бол энэ үг одоо утга зохиолын жишээнд яаж гард вэ гэдэг нь ер нь баг үг болгон буюу одоо энэ холбоо үг болгон дээр аль болохоор оруулж өгөхийг гэж хичээсэн. Одоо жишээлх юм бол хавар гэдэг үгэн дээр энэ самбуу гэдэг зохиогчтой малгааны арга туршлага гэсэн номоос авсан энэ жишээг бол оруулж өгсөн байна тийм ээ. Тэгээ энэ жишээн дотор бол нөгөө бидний ярьж байгаа энэ хавар гэдэг бол яг энэ тайлбартаагаа яг олсон тайлбартаагаа олсон юм утга зохиолын жишээ юм. Бүгд нь ер нь бараг одоо хаврын тэнгэр шиг гэдэг одоо энэ хилцэд бол учир нь олдохгүй болоо ашигтай гэж тайлбарсныхаа дараа энэ тайлбарыг баталгаажуулахын тулд мөн одоо энэ пүрүү гэдэг зохиолчийн бэйли одоо зохиолоос авсан утга зохиолын жишээг ингэж хадаж өгсөн байх жишээтэй. Үүн дээр бол хавар гэдэг үгийн тайлбартай хамт бол энэ хөрш үг гэдээ бид нар бол нэрлсэн байгаа. Энэ болохоор юу гэсэн үг вэ гэхээр энэ хавар гэдэг үгийн дээр буюу одоо доор нь ингэж жагсаж байрлаж байгаа үгнүүд байна гэсэн. Тэгэхээр хавар гэдэг үгийг харсныхаа дараа хаваржаа гэдэг үгнүүдийг нөө дахиж бичгүйгээр шууд эндээсээ хөрш үгнээсээ хайгаад ингэж олчих боломжтой. Жишээлх юм бол хаварчих гэдэг үйл үгийг ингэж харъя гэдэг юм бол ингэ гараад ирнэ. За түүнээс гадна түүний дор өргөн хэрэглээний үг, явцуу хэрэглээний үг, аман зохиол, нэр томьёо гэсэн энэ нүүр хуудсанд байсан зэсүүд энэ дэр мөн хамтдаа гарч ирдэг. За тэгэхээр буцаад нүүр хуудас руугаа оръё. За нүүр хуудас руугаа ороход бол энд өргөн хэрэглээний үг, явцуу хэрэглээний үг, аман зохиол, нэр томьёо гэсэн юм ерөнхий зэсүүд бүх одоо тольд байгаа одоо 60 мянган толгой үгийг бол ингэж ангилж өгсөн гэж ойлгож байна. За өргөн хэрэглээний үг гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо бичиг болон ярианы хэлний үг тэгээ хошоо үг хэл зүгүүдийг бол хэлж өгч байгаа. За явцуу хэрэглээний үг нь болохоор нутгийн аялал, хуучирс үг, хүндэтгэл, цээрлсэн үг, одоо этгээд, ёгт өгнүүд, одоо доромж үг, шашин, зурхаатай холбоотой үг, бөөтэй холбоотой үг гэсэн ийм байдлаар ингэж ангилж өгсөн байгаа. За түүний дараа бол аман зохиолтой холбоотой үгсүүд гарч ирэх ёстой. За энэ дээр нь болохоор домогтой холбоотой үг, зүр цэцүүхтэй холбоотой үг, онцог гарч ирж байна те тоглоом хэрэглэгддэг үгнүүд гарч ирнэ. За одоо жишээлх юм бол зүр цэцүүх дээр дарах юм бол одоо ингээл А үсгнээс ахуулаад ингээд манай тойлд байгаа бүх одоо зүр цэцүүхнүүд ингээд дараалаад гараад ирж байгаа. Энэ зэсийг хийж өгж байгаа ач холбогдол нь юу вэ гэхлээр
хайхаж байгаа тийм онсон үг байхгүй зөвхөн тэр хүнд монгол хэлэнд байгаа одоо зүрц зүгийг хаяа гэх юм бол манай энэ аман зохиолын хэсэгт ороод зүрц зүг рүү ороход бол ингээд өөртөө хэрэгтэй зүрц зүгийг олоод авах юм боломжийг олгож өгснөөр бол маш давуу талтай. За нүүр хуудсанд одоо нөгөө дээд байрлаж байгаа дэсний хамгийн сүүлд нь бол үг нэмэх гэсэн юм товч одоо гарч ирнэ. За тэгэхээр энэ нэвтрэх гэдэг дээр бол тэр тухайн үгийн одоо зохиогч болж байгаа учраас ямар нэгэн тийм баталгаажуулалт хэрэгтэй. Тийм учраас одоо үг нэмэгч байгаа бол эхлээд имэйл хаягаараа бүртгүүлээд өөрийн гэсэн юм нууц үгтэй болж байгаа. Миний хувьд болохоор тэгээ бүртгүүлчихсэн учраас одоо би бол шууд өөрийнхөө бүртгүүлсэн хаягаар бол орох боломжтой гэсэн. За би жишээ болгоод хийж үзүүлье. За тэгэхээр миний бүртгүүлсэн имэйл хаяг бол энд байх нь байна. Тэгээ имэйл хаягаа яана. За нууц дугаараа хийлээ. За ингээд нэвтрэхтэр орохоор үг нэмэх цонх маань бол нэгдэж ирж байгаа. За тэгэхээр үг нэмэх гэдэг хэсгээр нь бол толгой үг. За оруулах гэж байгаа толгой үгээ бичнэ. За энэ толгой үг нь бол хайж үзээд манай тойл дээр гарч ирэхгүй үгнүүдийг бол бичих хэрэгтэй тийм ээ. Бага үг бол нэмэх боломжгүй. За тэгэхээр таны нэмсэн үг бол шууд одоо энэ толинд одоо тэр энэ олон нийтийн нэмсэн одоо нүүр хуудсан дараа нэмсэн үгэн дээр бол гарч ирэхгүй. Хэсэг хугацааны дараа гарч ирнэ. Тэгэхээр бол хэрэглэгч миний нэмсэн үг яа гарч ирсэнгүй вэ? Би буруу хэлсэн болов уу гэж эргэлзэх шаардлагагүй. Таны одоо нэмсэн үг амжилттай боллоо гэсэн тийм мессежийг авсан л бол одоо таны тэр үг бол нэмэгдсэн гэж ойлгох хэрэгтэй. Яагаад шууд гарч ирэхгүй удаж гэнэ вэ гэхлээр одоо хэрэглэгчид бас янз бүрийн тийм үг нэмж одоо бодлоомтуулах юм зүйл гарсан учраас бид нар цаана нь бол нэмж байгаа үгнүүдээ за энийг бол олон нийтийн нэмсэн үг гэдэг дээр оруулах боломжтой юм байна гэж үзсэн тохиолдолд одоо энэ толны ажилчид бол идэвхжүүлсний дараа энэ цонхон дээр бол нэмсэн үгнүүд гарч ирдэг. За тэгээ нэмсэн үг одоо олон нийтийн нэмсэн үг за хөдөг гэдэг үгийг сайн нэмчлээ гэж үзье. Тэгэхэд энэ нь болохоор оруулсан хүн нь хэн байх вэ гэхээр одоо баяр чимэг гэдэг хүн байх нь байна. Гэдэг өөрийнх нь бүртгүүлсэн нэрээр ингээд гардаг. Тэгэхээр энэ хөдөг гэдэг олон нийтийн нэмсэн үгийн зохиогч нь бол энэ нэмсэн баярчим гэдэг хүн байх жишээ нь. Нүүр хуудаснаас бидний одоо ярьж тайлбарлаагүй цэс бол нэмэлт мэдээ буюу толь гэсэн хоёр цэс байгаа. За энэ мэдээ гэдгийг бол манай вебсайтад очилж байгаа хүмүүст бол зориулсан юм цэс гэж ойлгож байна. Түүний дараах энэ толь гэсэн хэсэг байна. За энэ дээр бол энэ толийг ямар арга зүйгээр зохиосон юм бэ гэсэн хэсэг байна. Түүний дараа толийн сан үсгийн дарааллаар буюу одоо энэ хэсгийг хэлж байна. Энэ 35 үсгээр дараалуулсан энэ хэсгийг хэлнэ. За тэгээд толийн зургийн сан гэхлээрээ тэр олон нийтийн нэмсэн болон энэ толийн одоо ажилчдын нэмсэн тэр зургийн санг бол нэг доороос үзэж болно гэсэн үг. За мөн олон нийтийн нэмсэн үг гэж байгаа. Энэ дээр болохоор олон нийт ямар үгнүүдийг сүүлийн үед нэмсэн бэ гэдэг нэг доороос харна гэсэн үг. За мөн олон нийтийн нэмсэн тайлбар гэж болно. Одоо энэ толийг зохиосон хүмүүс тухайн үгийг тайлбарлаа гэхэд за ямар нэгэн утга нь одоо тайлбарлагдаа үлдсэн байхад түүнийг олон нийт нэмж тайлбарсан гэсэн үг юм. Хэсэг. За тэгэхээр олон нийт ямар тайлбаруудыг нэмж вэ гэдэг нэг доороос харна. За толийн тухай төслийн багийнхан энэ толийг бүтээсэн болон энэ толь нь ямар ач холбогдолтой ямар зорилгоор одоо бүтээгдсэн бэ гэсэн тухай тайлбарлаж өгсөн юм үндсэн цэснүүд байгаа. Монгол хэлний их тайлбар толийг хэрэглэгчид гар утсан дээрээ ашиглах боломжтой. Өөрөөр хэлбэл Android үйлдвэрлэлийн системд зориулан бүтээсэн аппликейшнийг утсан дээрээ татаж ашиглах боломжтой юм. Манай энэ Монгол төл гэдэг нэртэй монгол хэлний их тайлбар төл бол Android болон iOS систем дээр ажилладаг байгаа. Одоо бол миний хувьд бол Android системийн утсыг бариад зогсож байна. Энд бол утасныхаа Play Store руу ороод тэгээд Монгол төл гэж хайчихад бол гараад ирнэ. Утсан дээр бол Монгол төл аппликейшнийг татаад авсан байгаа. Тэгээд аппликейшн руу ордог, журмаар л орчин. Тэгэхэд бол ерөнхийдөө хайх хэсэг рүү шууд орж байгаа. Энэ нь бол хайлт мэдээллийг бол хурдан авах зорилготой байгаа. Хэрвээ энэ толийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл үзхийг гэх юм бол өмнөх цэс нүүр хэсэг рүү орно. Энэ дээр бол толийг хэрхэн бүтсэн, толийг яаж ашиглаж болох вэ? Үг яаж хайх вэ? Хэрэгтэй гэж үзэх юм бол үгээ онцолж хадгалж байгаа толин дээр өөрөө бааз үүсгэж байгаа. Толийн тухай хэсэг рүү хэдүүлээ орж үзье. Энд бол толийг санаачлагч, гүйцэтгэгч бас тус толны одоо цар хүрээ багтаамж
Тэгээд дотор нь байгаа мэдээллийн тухай товч танилцуулга мөн яаж энэ төлтэй холбогдох вэ? Төл рүү нэвтрэх үү гэсэн тийм заавар бий. Дараачих нь хэсэг бол төл ашиглах заавар. За энэ бол бас ойлгомжтой. Одоо үгээ онцлсон үг хэрэгтэй мэдээлэл яаж үүсгэх вэ? Өөрийнхөө хувийн баазыг яаж үүсгэх вэ? Тэрийгэ хэрхэн дахин татаж гаргаж ашиглах вэ? Нүүр хуудастай яаж холбогдох вэ? Үгийн дуудлагыг хэрхэн сонсох вэ? Ямар тохиолдолд сонсох вэ гэх зэргийг бол эндээс үзэж болно. Жишээ нь энд аав гэдэг үг хамгийн ихэнд гараад ирлээ. Энэ үгээ хайхад гараад ирэхэд Кирилл толгой үг мөн түүний Монгол уламжилт Монгол бичгийн хэлбэр тэгээд утгын тайлбарууд үргэлжлэнэ. Утгын тайлбар бол нэгээс ахуулаад хидэж байж болно. Үеийнхээ нөгөө хэрэглэнээс болж. Дараагийн нэг чухал зүйл бол энэ таны утас Wi-Fi-аар ч юм уу датагаараа интернетэд холбогдсон тохиолдолд энэ үгийн дуудлагыг бас сонсож болно. Аав гэж байна. За иймэрхүү. Тэгээд дараад нь бол энэ аав гэдэг үг орсон холбоо хоршоо үгийг жагсааж гаргаж байгаа. Гэх мэтээр энэ төлийг бол ашиглахад хялбар дөхөн байгаа. Түүнээс гадна бол энэ төлийг бид нэр бол анх бол онлайн веб хуудасны маягаар хийсэн. Хийсний дараа бол хэрэглэгчид маш их санал тавьж байсан. Юу вэ гэхээр наадхын чинь бол гар утсан дээрээ татаад үргэлж өөртөө ойр хэрэгжилж байя гэсэн тийм саналыг тавьсан учраас одоо төслийг санаачлагчтай бид хамтраад мөн Unlimited Idea гэдэг компанитай хамтарч бол сар гаруй хугацаанд Android болон iOS систем дээр ажиллах хувилбаруудыг хийсэн байгаа. Монгол хэлний үгийн баялагийг гайхах хүн олон байдаг. Тухайлбал адууны зүсийг зээрд, цавдар, хээр, хүрэн, бор, шарга гэж 600 гаруй үгээр хэлж дууддаг. Үүнийг бид бүгдийг мэдэх ёсгүй ч хэл соёлоо мартахгүй, мэдлэгтэй байх нь хойч үедээ өвлүүлэх баялаг юм.